Эрхэт Монгол Group Startup Marketing Space үзүүлж байна. Өглөөний 5 цагт хүмүүс унтаж байхад тэд илсэрдэг. Ердөө ганц л аяг халуун кофе уухын тулд шүү дээ. Тэд яа өдөр бүр ажиллаа тараад хичээлээ тараад цуцалтгүй махран зүтгэдэг бай. Тэднээс илүү ихийг шаардах хүмүүсийг яагаад тэд хайдаг вэ? Яагаад өдөр бүр өмнөхөөсөө илүү болохыг хүсдэг вэ? Яагаад нэг л зүйлээ тэд дахин давтан хийдэг вэ? Яагаад дахиад нэг ч удаа хийж чадахгүй юм шиг санагдтал мэрийдэг вэ? Яагаад тэд хамгийн урт хол замыг сонгодог вэ? Яагаад хийсэн алхан бүр нь өмнөхөөсөө том байх ёстой вэ? Тэд дуртайдаа ингэж зовдөг гэж юу? Тэд яг хин юм бэ? Тэдний хүрхийг хүссэн оргил нь яг хаана юм бэ? Монгол бизнесийг дэлхийд гаргая. Rocket. Эмнэлэг, цэцэрлэг, сургууль, гэрийн орчин гэд бүхэл нөхцөл хэрэглэхэд тохиромжтой импортыг орлох, халдваргүйжүүлэх Япон Монгол брендийг танилцуулж байна. Цар тахлын хүнд хэцүү энэ цаг үед хүмүүсийн хамгийн чухал хэрэглээ болоод байгаа Япон Монгол брендийг дотоодын түүхийд ашиглан үйлдвэрлэдэг байна. Анх ингээд Монгол улс чинь болохоор халдваргүйтлэн бодсон болохоор ингээд 100% гадааднаас хамааралтай. Тэгээд энийг нөө өөрчлөе, дотооддоо халдваргүйтлэн бодис үйлдвэрлэх болоё гэж зориод тэгээд 16 оноос эхлээд судалж эхэлсэн. За ямар бодис оруулж ирвэл зүгээр вэ? Ямар үйлдвэрлэлээ хийвэл ашигтай вэ гэдэг. Тэгж явсаар хагаад Японы технологи, Японы зах зээлээс олоод тэгээд үйлдвэрийн худалдаж аваад, авчираад, угсраад тэгээд өнгөрсөн жил яг үйлдвэр нь бол хийж бүр ашиглалтанд одоо бэлэн болсон. За ер нь бол энэ бодисыг хүний цусны цагаан эс дотор байдаг гэдгийг нь бол 1800-аад оны үед 1900-ны үед бол анх нээсэн халдваргүйжүүлэх үйлчилгээтэй тэгээд дээрэс нь хүний одоо бид байгаа хордлогыг тайлдаг гэдэг утгаар нь дэлхийн 1-р дайны үед бол шархыг цэвэрлэх гэмтэл төлөгдөлт гэх мэт зүйлд бол ашиглаж исэн түүх байдیں۔ Тэрнээс хойш бол энэ бодисыг гаргаж авах арга нь бол тасралтгүй ингэж хөгжсөөр хагаад Япончууд сүүлийн жилүүдэд бол энийг цахилгаан химийн аргаар буюу электролизийн аргаар одоо цэврээр нэгж гаргаж авдаг болсон байгаа. Технологи бол яг Япон улсын гэж яваа технологи патентаар бол ингэж үйлдвэрлэгддэг тийм бүтээгдэхүүн байна. Бидний давуу тал нь хүний эрүүл мэндийн зөргөнлөөгүй, харшилгүй, үнэргүй тий. Ковид гараад улс орнууд хилээ хагаад эхлэнгүүт манай халдваргүйтлэн бодисын хямрал үүссэн шүү дээ. Санитол олдохгүй болол аль аптект хүмүүс очирч аваад ар үрээ халгараад ярьж аваад маск болтохгүй болол тий. Тэгэхээр хэрэг дотооддоо бид нар хангалттай үйлдвэрлэдэг болчих юм бол ийм мэдээллийн дэлхийн одоо дараагийн юм хүүд авалгаа хэрэг бий болвол бид тэр 100% бэлтгэлтэй байж чадна гэсэн үг байхгүй. Энд чинь нэг хүний эрүүл мэндэд шууд ашигладаг болохоор асар олон төрлийн судалгаа гэдэг. Яагаад бид нэр өөртөө бодсон юмараа ихтэлтэй байна вэхээр хүний биеийн дотор энэ холбоолоор хүчил гэдэг нэг хүчил байдаг юм байна. Тэгээ хүний бие ингээд түсэгдэж байгаад гаднаас ням бактери ороод ирэхээр нөгөө цагаан эсүүд чинь ингээд тэрийг хумж авч жагаад цагаан эсийн дотор гиполорын хүчлийг сул хүчлийг ингээд үүсгээд тэг ням бактери устгадаг юм функцтэй юм байна л да. Одоо тийм одоо зүй тогтолтой юм байна. Тэгэнгүүт тийм чанартай учраас хүний эрүүл мэндэд зөрүү нөлөө гэж үзээд тэгээд бид нар чи одоо нөгөө хөсүүд, мал эмнэлгийн хүрээлэн, зооножийн өвчин судлалын хүрээлэн, арьс судлалын хүрээлэн, анагаах, хим технологийн хүрээлэн, нийгмийн эрүүл мэндийн хүрээлэн гэл ингээл одоо судалгаа хийж болох боломжтой бүхий л энэ байгууллагуудаар судалгаа хийж явсан. Энэ одоо бүтээгдэхүүний нэг гол одоо давуу тал нь бол агаарт байгаа одоо халдвар үүсгэгч вирус, бактериудыг бол устгах тийм давуу талтай байдаг. За үүнийг нь ашиглаад бол агаарт ингэж ультрасоникийн ууршуулагч аппаратаар бол
ууршуулж агаарыг ингэж халдваргүйжүүлэх тийм боломжтой байгаа. Яг хөө мэдээж ингээд халдваргүйжүүлэх уусан агаарт ингээд цацглаар бас хүмүүс бас гайхаж яадаг тий. Одоо хүний бие тортой юм болов одоо янз янзын одоо сөрөг нөлөөлөл дагах сөрөг нөлөөлөл бий юу гэж яддаг. За үүнийг бол бас нэлээд олон жил судлаад бас хүний биед ямар нэгэн тийм сөрөг нөлөөлөл үзүүлэх тийм юу юм байна гэдгийг бол бас нэлээд олон тийм судалгаагаар бол бас гарсан байгаа. Халдваргүйжүүлэх гифон уусмал. Бүх төрлийн ням бактери болон вирусыг 99.9%-аар устгана. Бүх төрлийн гадаргуунд шууд шүрших, цацах байдлаар хэрэглэж халдваргүйжүүлнэ. Агаар чийгшүүлэх төхөөрөмжөнд хийх байдлаар шууд хэрэглэнэ. Спиртийн агуулгамжгүй тул хэрэглэхэд аюулгүй, арсанд гаршил өгөхгүй, хүүхдэд ээлтэй. Эвгүй үнэр гарна. Халдваргүйжүүлэх гифон уусмал. Хоолны давснаас гаргаж авчихсан шүү дээ. Холоороо нэгдэл байгаа. Холоор ч юм болохоор ням бактери хүртэх тийм функцтэй. Гэхдээ хоолны давснаас гаргаж авчих болохоор маш бага хэмжээтэй. 2 тэг тэгээ 5% тахгүй. Тэгэхээр тийм процентын агуулмжтай холоор. За ер нь бол манай халдваргүйжүүлэх уусмууд бол яг энэ зах зээл дээр байгаа одоо гар халдваргүйжүүлэх юм тий гадаргуу халдваргүйжүүлдэг уусмуудаас бол маш хямдхан. Ягаад гэвэл бид нэр дотооддоо үйлдвэрлэдэг. Одоо бусад төрлийн бүтээгдэхүүнээс бол нэг 70-80% бол хямдхан тийм одоо орч төр бол бодолталдаг байгаа. Бид хэд ч одоо нэг хагас жилийн байдлаар нэг 500 орчим сая төгрөгийн орлуулалт хийгдэх зах зээлийн нөхцөл байдаг юм билээ. Манай энэ бүтээгдэхүүн чи одоо нэг холормын, жавлин ч юм уу тий нэг санитол энэ төр шиг ингээд зөвхөн тусгайлсан юм бүтээгдэхүүн хэрэглэхээс гадна одоо өөр байдлаар янз бүрээр хэрэглэж болж байгаа. Одоо чинь хоол хүнсэн дээр ихэд нөгөө ургамлуудын гадна тал чинь нөгөө янз бүрийн ургамлаас хамгаалах хор цацсан байдаг шүү дээ. Тэрийг угааж хэрэглэж болно тий. Хөдөө аж ахуйн салбарт тэгэхэд хүлэмжийн аж ахуйн дотор ингээд ууршуулад орчиход дотор нөгөө мөөгөн зүрхийг устгахтаа тий. Одоо паразитуудыг устгахтаа ийм чи тий. Жишээ нь ахуй орчинд жишээ нь ууршуулж идэв шүү дээ нөгөө гэрт тавьдаг юм жижиг. Тэр нэг ууршуулад орчихоор агаарт байгаа ням бактери устгахтаа. За тэгэл одоо эмнэлэг гэх юм бол нөгөө эмнэлгийн хагалгааны өрөө одоо тэгэл нөгөө эмчнэр хэрэглэж байгаа компьютер тий үтэг хэрэглүүр ингээд чагнаар ингээд ойр зүрийн бүх юмдыг бас халдваргуулах чадамжтай. Өөр энэ нэвтрүүлэг үзэж байгаа инженерүүд тий эсвэл оюутнууд тий энэ одоо жижигхэн төсөл юм шиг хүртэл энэ дээр хамтарч ажиллах санал энэ дээр бид нэр тавьбал бид нэр тутаа хүлээж аваад хамтарч ажиллахад бэлэн байна. Тэгээ манайх ч ганцхан нөгөө Японы үйлдвэр биш. Манайх бол үндсэн үйл ажиллагаа химийн лаборатори. Тэгээ химийн судалгаа шинжилгээ гэдэг учраас тэр зах зээлээ бас байгаа. Тэгээ давхар хажууд нь Японы зах зээл байгаа. Манай байгууллагын барьдаг бодлого бол ганцаараа бүгдийг хийж чадахгүй юм байна. Тэгэхээр олон хүмүүстэй хамтарч ингээд бизнесүүдийн зөв юм байна гэж боддгийн. Тэгээ тэр хүрээндээ ч гэсэн бид нэр хөгжил тэрэд гэдэг компанитай хамтраад бас халдваргүйжүүлэх салбитыг бас үйлдвэрлэсэн байгаа. Манай нэг Японы уусмалын хамгийн давуу тал нь амар хүчтэй эсдүүлэгч байхгүй. Тэгэхээр бид нар болохоор цэвэрлэг байгууламж буюу Улаанбаатар хотын бохирууд ингээд нэг газар цуглараад тэнд асар хэмжээний төрөл бүрийн үнээр ингээд ялгарч байгаа байхгүй химийн бодисууд ялгарч байгаа. Тэгэхээр тэрийг бид нар агаараас оруулж аваад тэгээд одоо энэ дэр нэг зураг үзүүлчихье тий. Энийг ийм схем байгаа юм. Тэгээд одоо энэ болохоор ингээд ирж байгаа үнэрийнх нь хэмжээ юу химийн бодисуудын хэмжээ. Тэгээ энийг болохоор энэ chamber гэдэг spirit tower гэдэг юм байдгийн. Тэгээ энэ дундор ингээд гүлэхээр дээрш нэгэд бороожуулах маягаар ингээд уусмал оруулчих юм. Тэгээ тэр нэг үнэр чинь ингээд агаарт ингээд хөрж байгаа. Тэр бороожуулагч дундор устай уусмалтай уралд ороод тэгээд нөгөөд нь ингээд юу ачих үнэргүй болчих юм. Тэгэнгүүтээ дараагийнхаар норонгуудаа манай Японы өөр нэг нийтлэр оронгуудаа халдваргүй болоод гараад ирэх. Тэр хоёр функц байгаа байхгүй. Нэг нь халдваргүйжээд нэг нь үнэргүй болоод гараад ирэх. Тэгэхээр бид нар энийг бол лабораторийн үйлдвэрлэлийн орчин туршаад үзсэн. Тэгэхээр бид нар бол одоо нүүр бардмаар бол Улаанбаатар хотын үнэрийг бол 98% бууруулж чадна. Одоо цэвэрлэх байгууламж дээр байгаа үнэрийг бол бид нар 98% бууруулж чадна гэдэгт бол батлаад хэлж чадчихжээ. Сүүлийн үеийн судалгаанууд ингээд хараад хахад бол юу байгаа юм. Цэвэрлэх байгууламж ингээд нөгөө дотроо ингээд лаг усгүйжүүлэх байгууламж, лаг хатаах байгууламж хоёр байгууламж нэмсэн. Тэр нь болохоор үнэрийн тархалт нь ингээд их гууч ингээд өргөн тархдаг гэсэн бол одоо ингээд хомигдаад түн цэвэрлэх дотор аюу хүнэртэй байгаа байхгүй. Тэр бүх үнэрийг ингээд хоримтлуулад нэг газар ингээд хадгалчихна гэсэн үг л дээ. Тэрийг бид нэр харин үнэргүй халдваргүй болгодог яа л гэсэн. Яг нь ер нь бол
бидний одоо хийж байгаа одоо бизнес бол яг нэг зах зээл байхгүй хахад зах зээлийг шинээр бий болгоод бизнес хийж байгаа байхгүй. А бид болохоор хүсэж байгаа зорьсон бидний хийж байгаа юм бол Монголд ингээд хүмүүсийг үзүүлж чадахгүй байгаа сервис үйлчилгээ судалгаануудыг хийгээд тэрийг бизнестэй уяах одоо зарчмаар шинээр бизнес бий болгож байгаа. Энэ бий болгохыг л зорж байгаа. Тийм учраас бид нар бол би хүмүүсийг бол зоригтой оролдоод үзэл гэж хэлмээр байна. Мэдээж их хэрэгслээ тооцох хэрэгтэй байна. Гэтэ зоригтой хийж үзсэний үндсэн дээр л үр дүн гарна гэхээс биш дотроо бодоол хийндээ тэгэл хийчих байх гэж бодоод явал хийжээч үр дүн өгөхгүй байх л та. Тэгэхээр зориглоод хийх нь зүг бахал гэж зөвлөмөр байна. Ариут бол халдвар гүйцлийн төгс шийдэл Гипан брэндтэй баярлалаа. Импортыг орлох үндэсний брэндүүд улам бүр цэцгэлж бацгаа. Хөтөлбөр хэсэг хугацааны дараа бодлогын зочноор үргэлжлэнэ. Асуудал, шийдэл, үр дүн. За, сайн байна уу? Тавтай морил таашаа сонно. Сайн байцгаана үзэгчтэй бодлогын зочин булан маань хоёр хэсэгтэй байгаа. Асуудал, шийдэл. Энэ хэсгээрээ илүү асуудал хэсгийг ярилцах болно. Та ярилцах бэлэн үү? Бэлэн байна. За бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. За урд нь бол бодлогын зочин энэ нэвтрүүлэг маань арга хэмжээ байсан. Та болол бидний оролцогчдын нэг шүү дээ. Энэ 3 жилийн хугацаанд 10 гаруй бодлогын шийдвэр гаргагчдыг бид урьж оролцуулаад тухайн арга хэмжээний төгсгөл болгон дээр нэг амлалтыг аваад тэрийг хамтран одоо биелүүлдэг гэсэн ийм уламжлалтай. Тэгэхээр энийг бид нэр илүү олон хүнд хүргэе, илүү одоо цар хүрээгээ өргөтгий гэдэг утгаараа рокет хөтөлбөр дотроо энэ бодлогын зочныг одоо хийж байгаа. Тэгэхээр та манай бодлогын зочинд оролцож байгаа анхны 2 дахь одоо удаага оролцож байгаа зочин болж байна. Тэгэхээр өнгөрсөн 2018 оны 1 сард та оролцож байсан. Түүгээр бол одоо инновац одоо хуулийн нэмэлт өөрчлөлтөнд та бүгдтэй ажлын хэсэгт оруулаад хамтарч ажиллана гэд үүнийгээ бол биелүүлсэн байгаа. Тэгэхээр үүнд бол би маш их талархлаа гэж одоо нийт стартапуудынхаа өмнөөс хэлмээр байна. Тэгээд 2019 оны 12 сарын 19-нд бол нэмэлт өөрчлөлт батлагдсан байгаа тийм үү. Тэгэхээр энэ одоо хуулийн өөрчлөлтийн талаас хоёлаа илүү яриагаа эхлэе гэж бодож байна. Тэр 2018 онд ярьж исэн өнөөдөр одоо яг нөхцөл байдал ямар байгаа вэ? Нэмэлт өөрчлөлтөд одоо орж ингэж батлагдсанараа юу өөрчлөгдсөн бэ? За маш их баярлалаа. Тэгээ бодлогын зочиндоо бас дахиж өрсөн явдалд. Тэгээ өнгөрсөн бодлогын зочинд оролцохдоо бас гарааны компани ажиллуулж байгаа олон залуучууд бас оролцож инновацийн хуулийн нэмэлт өөрчлөлтөн дээр бас саналтай байна. Бодитоо бас саналаа тусгая гэдэг санаачлалуудыг гаргаж байсан. Тухайн үед бас стартап тэгээ маркетинг спейс дээр үйл ажиллагаа явуулж байгаа компаниудын зүгээс бол яг нөхцөл байдал дээр бол хууль өөрөө биднэрт маш их шаардлагатай байна. Үүнд анхаараач гэж олон санал хэлсэн. Тэгээ тухайн үед инновацийн үйл ажиллагааг дэмжих лобби бүлгийг байгуулад албан бустай лобби бүлгийг байгуулаад ер нь бас иргэд маань зөв ойлголттой болох хэвээр. Лобби бүлэг гэдэг бол тухайн бодлогоо өөрөө лоббидж батлуулах буюу тухайн одоо бодлого дээр нэгдсэн гишүүдийн одоо нэгдэл албан бус. Тэгэхээр энэ утгаараа бол инновацийн үйл ажиллагаа дэмжээ гэж тус лобби бүлгийг байгуулад тухайн бас бодлогын зочинд оролцож байсан үеэрээ бас гарааны компаниудын төлөөллийг танаа бас төлөөллүүдийг энэ ажлын хэсэгт бас урьж оролцуулсан. Үүний үр дүнд 2012 онд батлагдсан инновацийн хууль анх удаага бас нэмэлт өөрчлөлт бол орсон байна. Ингээд инновацийн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бид улсын хурлаар 19 онд батлуулсан. Ингээд инновацийн хуулийн нэмэлт өөрчлөлт маань батлагдсанараа нэлээдгүй олон одоо зохицуултууд их тодорхой болж өгсөн. Гарааны компани гэж юуг ойлгох вэ? За хамтын офис гэж юу байх вэ?
маш олон хамтын офисууд байгуулагдаад байдаг. Иргэд бол түүнийг бас ойлгодгоо. Залуучууд бас яг хамтын оффист би юу гэх ёстой, эсвэл офис ороод те нэг одоо хямдхан офис юм болооч гэдэг юм уу, янз бүрээр ойлгодог шүү дээ. Тэр хамтын офис гэж юу юм, гарааны компаниуд гэж юу юм бэ гэдгийг яг тодорхойлтуудыг инновацийн хуулинд бол тусгаж өгсөн. За мөн бид нэр одоо энэ инновацийн хуулиндаа бас хамтын хөрөнгө оруулалтын сангийн одоо бас зохицуултуудыг хэрхэн уяах вэ гэдэг талаар нэлээдгүй олон бас зохицуултуудыг хооронд нь холбож өгсөн. Үүнийхээ үр дүнд гарааны компаниудаа өөрсдөө хөрөнгийн зах зээл дээр хувьцаа гаргах эрхийг нь нээж өгч байгаа. Тэгэхээр гарааны компаниуд цаашдаа бол заавал одоо хөрөнгийн бирж дээр тэр олон босхийг давахгүйгээр дунд нь одоо андеррайтер гарч ирэхгүйгээр зүгээр одоо өөрсдөө олон нийтэд хувьцаагаа гаргаад мөнгө босгох ийм боломж бол гарч ирж байгаа. Тэр гарааны компаниуд өөрсдөө санхүүжилтөд босгох ийм зөв схемийг энэ хуулиар нээж өгсөн. Тэгэхээр тус одоо схемийг хэрхэн зохион байгуулж хэрхэн одоо мөнгө босгох вэ гэдэг бол гарааны компаниудын өөрсдийнх нь үйл ажиллагаа болж шүү дээ. Хуулийн зөвшөөрөгдсөн учраас. Тэгэхээр энэ зохицуулалт бол өөрөө гарааны компаниудад маш их таатай нөхцөл байдлыг бий болгосон. За мөн энэ инновацийн хуулиар бол мэдээллийн технологийн компаниудыг татврын бодлогоор дэмжих маш сайн зохицуулт орж ирсэн. Ер нь гарааны компаниуд гэхээр зарим иргэдийн зүгээс бол одоо их төөрөгдөлтөй байдаг. Одоо жишээ нь бид нэр Улаанбаатарын хэмжээнд Баян Ушуу дэд төв, Толгойд дэд төв, Сэлб дэд төвүүдийг байгууллаа шүү дээ. Байгуулж байна шүү дээ одоо. Жишээ нь Баян Ушуун дээр бол дэд төв байгуулагдаад яг одоо танах шиг юм хамтын офис байгуулагдсан. Тэгээ Баян Ушуунд бол энэ дэд төвийн энэ хамтын офисыг та бүхэн ашиглаа гэхээр ихэвчлэн бичил бизнес эрхэлж байгаа. Тэр гарааны компани гол онцлог бол ерөөсөө бид нар хуулинд тусгацсан. Энэ бол технологи агуулмшин гэсэн шин санаа агуулсан. Заавал оюуны өмчийн газраар бүртгэгдсэн шинэ бүтээл бүтээгдэхүүний загвар, ашигтай загвар эсвэл зохиогч иргэн гэрчлэгийг авсан байх ёстой шаардж байгаа. Тэгэхээр энэ гарааны компаниудыг л олон нийтэд хувьцаага нээлттэй гаргахыг нь одоо нээж өгч байгаа. Хоёрт бол нөгөө тухайн компаниудын чинь бараг 60 орчим хувь нь дандаа мэдээллийн технологийн компаниуд дийлэнх хувийг эзэлж шүү дээ. Тэгэхээр тэр тухай тус мэдээллийн технологийн компаниуд бол дандаа технологи агуулмшин гэсэн шин санаа агуулсан. Тэгэхдээ дандаа оюуны өмч авцсан. Тэгэхээр тус оюуны өмчөө авцсан байгаа мэдээллийн технологийн компаниудыг татвараар дэмжиж гэж байгаа. Тэгэхдээ татвараар дэмжихдээ бид хамтын оффист бүртгүүлснээр нь дэмжиж гэж байгаа. Жишээ нь хамтын оффист бүртгүүлээ. Одоо энэ SMS төр үйл ажиллагаа явуулж байгаа мэдээллийн технологийн компани байлаа гэхэд орж ирлээ, бүртгүүллээ. Тус гарааны компани байна, мэдээллийн технологийн компани. Ингэх юм бол татвараас одоо тодорхой хөнгөлт үзүүлэх 3 жилийн хугацаанд тийм үү? Зохицуулт оруулж өгсөн. Тэгэхээр одоо бол тэр мэдээллийн технологийн компаниудад маш юм ээлтэй орчин бий болчихж байгаа энэ хуулиараа. Тэгээ одоо засгийн газар дээр журам боловсруулагдаж байна. Мэдээллийн технологийн компаниудыг татвараас хөнгөлөх чөлөөлөх журмуудыг засгийн газраас одоо сангийн яам, боловсруулалт шинжилгээ ухааны яам, одоо инновац өндөр технологийн газар бол энэ одоо журам дээр ажиллаж байгаа. Тэгэхээр энэ журам тодорхой болно. Олон нийтэд хувьцаа арилжих журам бол санхүүгийн зохицуулах хорон дээр хийгдэж байна. Тэгэхээр хууль дагсан журмууд ингээ гараад эхлэхээр өөрөө инновацийн хууль өөрөө амилж эхэлнэ. Тэгээ бид бол цаашдаа инновацийн хуулийн дээр бол дахиад өөрчлөлт хийх ёстой. Сая бол нэршлийн хувьд, агуулгын хувьд нэлээд тодорхой болгож байна. Тодорхойлтын хувьд тийм. Бид засгийн газрын тусгай сангийнхаа 2015 он байна уу хуулиар тусгай сангуудыг татан буулгахдаа инновацийн санг, венч хөрөнгө оруулалтын санг өөрөө татан буулгацсан. Тэгэнгүүт энэ хуулинд нэмэх гэхээр сая бол бас валютын сангийн хөтөлбөр хэрэгжижсэн тоолбогдуулаад шинэ тусгай сан байгуулж болохгүй юм нөхцөл байдалтай байсан. Тэгэхээр одоо бол бид нар энэ эх 4 жилд венч хөрөнгө оруулалтын санг байгуулах хэрэгтэй байна. Венч хөрөнгө оруулалтын сан бол улсын төсвөөс татаас аваад байдаг сан биш л дээ. Энэ бол илүү хамтын хөрөнгө оруулалтын дээрээс нь оюун санаанд хөрөнгө оруулдаг сан. За одоо бол хөрөнгө оруулалтын сангийн хууль хэрэгжиж байгаа. Тэр хөрөнгө оруулалтын сангийнхаа хуулиндаа түшиглээд венч хөрөнгө оруулалтын сан, инновацийн санг байгуулах хэрэгтэй. Дээрээс нь өнгөрсөн 18 онд бол би залуучдын хөгжлийг дэмжих тухай хуулийг ахалж батлуулсан. Тэр залуучдын хөгжлийг дэмжих тухай хуулийн дээр залуучдын хөгжлийг дэмжих төв 21 аймаг нийслэлийн 9 дүүрэгт байгуулна гэдгийг зааж өгсөн. Энэ төв дээр мөн нөгөө гарааны бизнесийг дэмжих, хөнгөлтөө зээл олгох, бас одоо энэ венч хөрөнгө оруулалтын сангийн хэлбэрээр хөрөнгө оруулалтуудыг хийх боломжуудыг нээж өгöd түүнийг нь нутгийн өөрөө удирдах байгууллагад нь төсвийг шийдэх эрхийг олгоцсон гэсэн үг. Тэгэхээр аймгийн
иргэдийн хурал болвол залуучдын хөгжлийг дэмжих тухай хуулийн заасан төвүүдийг санхүүжүүлэх, тус одоо бүтцийг санхүүжүүлэх эрх нь бол хуулиараа нэгдсэн. Тэр залуучдын хөгжлийг дэмжих тухай хуулийн дээр ч энэ тусцсан учраас бид бол цаашдаа өссөн ч эсвэлсэн ч энэ инновацийн санг, венч хөрөнгө оруулалтын санг сэргээж байгуулах ийм одоо бас шаардлага бол үүсэж байгаа. Тэгэхээр инновацийн тухай энэ одоо хуулийн нэмэлт өөрчлөлтийг бид нар бас дахиж эргэж харах ийм шаардлага үүсэж байна. Та бол яг сүүлийн 4 жил гарааны бизнес, технологи, инновацийн чиглэлээр бараг л ганц ярьдаг байсан гэж шүү. 76 дотор нэлээд л ганцаарсан билгүй. Одоо энэ 4 жил бол нэлээдгүй олон энэ чиглэлээр ажилдаг, мэрэгсэн бас их хурлын залуу гишүүд орж чаад бол маш их таатай байгаа. За тэгээд үүн дээр одоо үндэслээд нөгөө өндөр технологи, инновацийн яамтай олъё гэдэг нэг хэсэг явсан. За яам маань буураад боловсрол соёл шинжилгээ ухааны яам дээр инновацийн хилцс маань инновац өндөр технологийн газар боллоо тий. За дээрэс нь бүр авууштай тал нь бол инновац одоо цахим бодлогын байнгын хороотой болоо та одоо ахалж байгаа 14 гишүүнтэй тийм үү. Тэгэхээр сүүлийн үед бол Монгол улс өөрөө яг энэ технологи инновац руугаа нэлээд анхаарч эхэлж ин л та бол төрүүлээд анхаарч одоо эхэлсэн байсан. Тэгэхээр инновац цахим бодлогын байнгын хороо ямар ажиллаар ер нь үйл ажиллагааг эхлүүлэх гэж үзэгчтэй бас хоёулаа энэ байнгын хорооны чиг үүрэг зорилгыг бас нэг тодорхойлоод нэг ярьсан зүйтэй ах гэж бодож байна. 2016 онд анх улсын хурл сонгогдоод энэ инновацийн үйл ажиллагаа дэмжих лобби бүлэг байгуулсан. Тухайн үед одоо инновац гэж ярьсаар байгаа сүулдэ нэг одоо амьдралгүй тий агарын юм ярьлаа гэж шүүмжлүүлдэг байлаа. Гэхдээ одоогийн парламент бол ер нь олон гишүүд инновац, технологи, альва асуудлыг технологийн дэвшлэр шийдий, цахим шилжилтэнд бэлэн үү гэдэг үгийг их хэрэглэх болсон би их таатай байгаа. 2024 оноос хойш бол инновац технологи бол улиг домог болсон сэдв болох байх гэж би бол итгэж байна. Яагаад гэхээр бид нар маш их дэвшлүүдийг хийчлээ шүү дээ. Цахим бодлогын төр хороо байгуулсан, төр хороо амжилттай ажилласан, бас тодорхой асуудлуудыг шийдсэн. Ялангуяа харилцаа холбоо, радио төлөвлөгөө, шуудангийн гэсэн харилцаа холбооныхоо салбарын 3 үндсэн суурь хуулийг батлуулж чадсан. За тэгээд төр хорооны зүгээс бол ер нь энэ цахим харилцаа холбоо, технологи энэ салбарт бол бүхэлдээ манлайлал хэрэгтэй. Тийм учраас энэ манлайллыг үзүүлсний үр дүнд энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгалыг Монгол улсаас тойрж гарч болохгүй байна гэдгийг ойлгоод улсын хурал, инновац цахим бодлогын байнгын хороог бас байгуулах шийдвэрийг гаргаж улсын хурлын хуулинд өөрчлөлт оруулсанд бол би их талархалтай байдаг. Тэгээ олон улсад харилцахад маш их сайн байна. Монгол Улсын засгийн газрын зүгээс шинжилгээ ухааны салбарт хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлсэн. Дээрээс нь одоо харилцаа холбоо, мэдээлэл технологийн газрын хувьд одоо төсөв мөнгийг нь бас нэмэгдүүлэхэд онцгой анхаарсан. Энэ төрийн цахим шилжилт одоо хийгдээд e-Mongolia аппликейшн хэрэгжээд хүн гар утаснасаа төрийн энэ бараг 181 үйлчлэгийг бүрэн авдаг болчихлоо. Бид 480 төгрөг. Тэгэхээр энэ хүн суртал авилгал буурах. Тэгээ ийм цахим шилжилтийн харилцаа холбооны хөгжлийн технологиг хөгжлийн хурдсуур болж ашиглаж байгаа нь сайн хэрэг байхгүй. Тэгэхээр ингэсэн цагт бол өөрөө бидний одоо яриад байгаа энэ инновацийн үйл ажиллагаа нэвтэрж эхэлсэн салбар болгоноор нөгөө эрдэмтэн судлаачдын хийсэн шинэ бүтээл, бүтээгдэхүүний загвар, ашигтай загвар зохиогч ирэх хүч мөнгө болж эхэлнэ. Тэгснээрээ нөгөө технологийн агуулмж шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн. Эдийн засгийн хэрэглэн гарч эхэлэх гэдэг чинь. Эдийн засгийн орхон нэмэн үртэг үлдэнэ, ажлын байр нэмэгдэнэ гэдэг. Ингээд маш олон дэвшилтэд одоо ийм хөгжлийн шин загварууд бий болж эхэлж шít. Тэгэхээр инновац цахим бодлогын байнгын хороо бол ерөөсөө их хурлын эдийн засгийн байнгын хорооны чиглэлд байсан 4 чиглэл. Дээрээс нь салбар болгоны үндэсний инновацийн тогтолцоог хөгжүүлэх ажлууд бүгд багтсан. Тэгсэн харилцаа холбооны хөгжлийн асуудал, технологийн хөгжлийн асуудал, мэдээлэл технологи, өндөр технологи асуудлууд бол бүгд одоо манай байнгын хорооны чиглэл одоо эрхлэх асуудалд хамаарж байна. Дээрээс нь одоо үндэсний инновацийн тогтолцоог хөгжүүлэх, эдийн засгийг төрөлжүүлэх бодлогууд бол одоо инновац цахим бодлогын байнгын хороонд тариалагдчих. Тэгсэндээ үндэсний инновацийн тогтолцоо гэдэг бол зөвхөн нэг салбарын асуудал биш. Хүнсний салбарт ямар одоо инновацийн дэвшилтийн технологиг ашиглах юм, байгаль орчны салбарт яах юм, уул уурхайн салбарт яах юм гэдэг бүх салбар болгонд өөрөө инновац нэвтэрж ийж бид нар чинь нөгөө олон улсад өрсөлдөх чадвар маань өөрөө нэмэгдэх учраас манай байнгын хорон дээр бол энэ хөгжлийн хурдсуур болсон гол бодлогод орж ирж байна. Дээрэс нь энэ эдийн засгийг төрөлжүүлэх бодлого орж ирнэ гэдэг бол манай байнгын хорон бол өөрөө
Бид нар бол зарим нь андуураад байдаг. Энэ бол шинжлэх ухааны ч юм уу байнгын ор юм болов уу? Энэ бол цэвэр эдийн засгийн бодлогын байнгын ор. Монгол улсын эдийн засгийг төрөлжүүлэх гэж байгаа л одоо бодлогыг л барьж нэгсэндээ бид нар харилцаа холбооны хууль гаргавал салбар болгонд хөгжил нь хурдсан. Одоо төрийн албаны одоо чанар чансааг ажлын гүйцэтгэл сайжирна. Энэ технологийн дэвшлиг ашиглах юм бол салбар болгонд бүтээмж нэмэгдэнэ. Тэгээ үндэсний инновацийн тогтолцоог хөгжүүлснээрээ салбар болгоны одоо нөгөө бүтээмж өсөж эдийн засагт эерэг нөлөөллийг үзүүлнэ гэдэг л ийм л гол зорилтууд бол энэ байнгын хороонд харилцаж байгаа. Тэр ийм байнгын хороо бол дэлхийн 72 оронд байд юм байна. За нэг талаасаа бол одоо ингээд та төрийн хийж байгаа үйл ажиллагаа бодлого чиглэлийн талаар ярьлаа. Нөгөө талдаа одоо яг энэ бизнес хийж байгаа энтерпренер залуучууд тий технологийн бизнес хийж байгаа олон улсын зах зээл дээр гаргаж байгаа. Ер нь энэ залуучуудыг та одоо энэ технологи инновацаараа дэлхийн зах зээл дээр гаргахад бэлэн байна гэж үзэж байна. Энэ хугацаанд бол та маш олон гарааны бизнесийнхэнтэй уулзсан. Бид нартай маш ойр байж ажиллаж ирсэн. Энэ одоо сүүлийн үед бол ерөөсөө стартап, технологи, инновац гэдэг үг бүүн болж байгаа. Тэгэхээр Монгол залуучууд үүнд та хэр бэлэн байна гэж үзэж байна? Монгол залуучууд бол төрөөсөө төрүүлж явж байгаа. Гэхдээ бол би байнга санал нийлдэг. Яагаад тэгэхээр би олон гарааны компаниудаа танилцсан. Дэлхийд өрсөлдөх олон шинэ аппликейшнгууд байна. Ер нь Монгол хүн оюун санаагаар амьдрах бололцоо байгаамаа гэдгийг би гарааны компаниудаа Монгол залуучуудын хийсэн сайн технологиудтай танилцах болгондоо мэдэрч урам авдаг. Тэгэхээр өнөөдөр дэлхийн хэмжээнд өрсөлдөх тэр захиурын хөндөгөөс мөнгө босгох бололцоо байна уу гэвэл байна шүү дээ. Тэ? Одоо жишээндээ бид бол тэр залуучуудаа олж төр өөр харах ёстой л. Тэгэхээр би юу гэж боддог вэ гэхээр байнгын орооны гишүүдтэй болоод улсын хурлын гишүүдтэй Монгол залуучууд ямар төвшөнд очсон бэ гэдэг талаар бол сайн мэдээллүүдийг өгье. Уулзуулъя. Тэгээд энэ сайн дэвшлүүдийг энэ нүдэ бид нар нээх ёстой. Төр өөр одоо харахгүй байж болохгүй шүү дээ. Үүнийг нүдэ нээгээд харах ёстой. Монгол залуучууд чинь ямар болцсон байна вэ гэдгийг. Тэгээ одоо тэр эрхсийг тэ одоо хилж болж юм. Тэгэл тэр захиурын хөндөгөөс мөнгө босгох бүхэл боломжцоогоо нээгээд ингээд ажиллана эхэлсэн. Тэр World Plus-ыг ярьж болж юм. Тэгээ Японд хүртэл нээлттэй хийгээд дэлхийн хэмжээний одоо Waypoint-тэй гэрээ хөлцлөө хүртэл хийцэн тодорхой асуудал байж л байна. Тэ одоо Land Domain-ыг нэрлж болно. Одоо бид нар маш олон тэр одоо танаа одоо SMS дээр өмнө бид уулзж ирсэн одоо инсүрийг ч юм уу тэ ингээд нэрлж болно. Үнэхээр энэ компаниудын үйл ажиллагааг харвал одоо манай одоо төрийн байгууллагын одоо улсын хурлын гишүүч гэдэг юм уу засгийн газрын гишүүч гэдэг юм маш их гайхдаг. Монгол залуучууд үнэхээр ингэж хол явцсан юм уу? Тэгэхээр би юу гэж ойлгож байгаа хэрэг энэ залуучуудад юу хэрэгтэй вэ гэхээр төр саад болохгүй байх хэрэгтэй нэгт. Хоёрт бол татварын болоод эрх зүйн таатай орчныг бүрдүүлж өгөх хэрэгтэй. Маш их таатай орчныг. Гуравт гадаад харилцаан дээр дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. Одоо гадаад харилцааны яам одоо засгийн газрын зүгээс бол гадагшаа гарахад маш том дэмжлэг баталгаа гаргаж өгч гаргаж явах хэрэгтэй. Эстони улс ганцхан Skype-ыг зараад хөгжил хурдсан шиг. Яг үнэ. Тэгээ одоо TikTok-ыг Америкчууд сонирхож худалдаж авч байгаа шиг биднэрт ийм боломж байгаа. Тэгэхэд ийм одоо гадаадын хөрөнгө оруулалтыг татна гэдэг чинь барилга байшинд мөнгө оруулахыг хэлэхээ болсон шүү дээ. Ийм өөр цаг үед бид нар амьдарч байна. Сайн технологид мөнгө оруулах хэрэгтэй. Би өөрөө Монгол улс үйлдвэрлэгч орн гэдэгт итгэдэггүй өв хүнийхээ хувьд. Монгол бол оюун санааны үйлдвэрлэгч орн. 3 сая 200 мянган хүн амтай IQ-гаараа дэлхийд дээр 4-т ордог. Дээрээс нь ийм авьяаслаг хүмүүс байхгүй Монгол хүмүүс чинь. Одоо World Talented People гэж байна. Авьяаслаг хүмүүс. Дэлхийн манлайлагч хүмүүсийг дэлхийд дахин өөр авьяаслаг хүмүүс гэж нэрлэдэг болсон байна. Сургууль суурилсан school based биш skill based гэж ярьж байна. Чадвар суурилсан мэдрэмжтэй авьяаслаг ийм хүмүүс дэлхийд дахинд хэрэгтэй болж шít. Энд чинь Монгол хүмүүс байхгүй. Оюунаараа, спортоор бол дэлхийд аль хэдийн тэргүүлээд ирсэн. Одоо бол технологи, инновацаараа гарааны бизнесүүд маань одоо цойлж гарах цаг угаасаа одоо ингээд хаяанд ирсэн байж байгаа гэж үзэж байна. За хоёулаа өөдрөг сайхан зүйлс одоо зөндөө ярьлаа. Таны өнгөрсөн 4 жил хийсэн болон одоо хийх гэж байгаа ажлын зах зугаас хуваалцлаа. Тэгвэл одоо жоох асуудал яриа. Асуудал бол мэдээж хизээч дуусахгүй. Үүнийг бол цаг хугацаа одоо бид нэр үе шаттайгаар асуудлуудыг бол шийдвэрлээд явна. Тэгэхээр яг одоо бидний энэ өнөөдөр 2020 оны цаг үед бол дэлхийд даяар тааварчгүй энэ COVID-19 гэж цар тахал бий болсон.
Тэгэхээр энэ дээр зөвхөн одоо монголч гэлтгүй дэлхийд даяараа энэ бизнесүүд те ялангуяа энэ гарааны болон жижиг дунд бизнес энэ үрхийн ингээд яг энэ ажлын байрыг бий болгодог энэ залуучууд маань энэ одоо бизнес эрхлэгчид маань үнэхээр одоо мөлхөж эхэлж байна тий дампуурлын ирмэгтэй яаж амьд үлдэх үү гэдэг дээрээ байж байна. Тэгэхээр энэ дээр одоо яг ямар төрлийн бодлого ямар одоо шийдэл тий гарц юу нь байна вэ? Энэ асуудлыг юу нь хэдүүлээ яаж шийдвэл зөвөр гэж бодож байна. Энд чинь бол одоо давгчгүй хүчин зүйл байгаа шүү дээ. Дахиад дараагийн давлгаас үргэлжлэн гэж ярьж байгаа. За энэ COVID-19-ийн үед бол нэг талаас бас нэг сайн талаас нь харуул энэ захим шилжилтийг хийж чадчихлаа. Яг үнэ. Тий. Бид нар бол захим шилжилт хийж байна. Тэр гэрээсээ эс үссэн ч хүүхдүүд захимаар хичээл үзлээ, теле хичээл үзлээ, эсэг хичүүд хийж үзлээ. Өмнө хизээж видео конференц хийдгүү байсан. Албан байгууллагууд видео хурал хийлээ. Цаг хэмнэлээ. За мөн одоо энэ гар утаснаас бүх үйлчлэгийг авч болдгийм байна гэдгийг өөрөө сурчлаа шүү дээ. Найсаг нөөтийн баримтыг бүгд уншуулж чадлаа шүү дээ сая. Тэглээ. Тэгэнгүүт тэрэнд нь суурлаад Mongolia гэдэг аппликейшн хийсэн чинь энэ 181 үйлчлэгээ шууд одоо гар утсаараа тий татвар өргөө гэж бичиг авахд банкныхын тодорхойлолт гэр улсын бүртгэлийн гэрчлэгээ нь өөрийнх нь одоо иргэний өвлөгийн лавлгаануудыг төрөө өрөө нэхээ болчихлоо шүү дээ. Ийм дэвшлүүд гарчлаа. За баярлалаа. Бидний асуудал хэсэг үүгээр өндөрлж байна. Тэгээд хөтөлбөр бизнес нарийн булангаар үргэлжлэх болно. Үзэгчдээ тун удахгүй шийдэл хэсгээрээ уулзцгаая. Гурван минутын дотор өөрийн бизнесээ танилцуулж, хөрөнгө оруулалт босгох бизнес найраа болонд худалдааны салбарт технологийн экосистемийг нэвтрүүлэгч одоо шопын залуус оролцоход бэлэн боллоо. Ингээд тэдэнд амжилт хүсье. Сайн байцгаана уу? Намайг Маша гэдэг. Өнөөдөр та бүхэнд хүнсийн дэлгүүрийн үр бүр буюу орон даяар байх бүх хүнсийн дэлгүүрүүдийн нэгтгэсэн хамгийн том онлайн хүнсийн дэлгүүрийн сүлжээг танилцуулъя. Өнөөдөр Монголын ямар ч хүнсийн дэлгүүр хэрэгжтэйгээ шууд холбоогүй байдаг. Тэдний юу хүсэж гин, юу авахыг хүсэж гин, ямар бараа эрэлт хэрэгцээтэй байна, хизээ авахыг мэддэг. Яг энэ асуудлыг шийдэхээр манай Одоо шоп орон даяар сүлжээг нээж байна. Одоо шоп бол хэрэглэгчийг өөрт ойрхон 500-аас 1500 м-т орших бүх хүнсийн дэлгүүртэй одоо ойрхон онгорхой байгаа дэлгүүртэй холбох онлайн аппликейшн. Онлайнаар Одоо шоп аппликейшн ашиглаад өөрт ойрхон дэлгүүрээр зочиж бүх бараа бүтээтгүүнээс сонирхож болох нь байна. Хэл хязгааргүй барааны сонголтыг хийн. Өмнө зөвхөн дэлгүүрт байгаа барааг орж танилцдаг байсан бол онлайндаа холбогдоод ирэхээр тухайн дэлгүүр хязгааргүй бараатай учраас өөрийнхөө хүссэн тухайн дэлгүүрт байхгүйсэн ч гэсэн барааг захиалах боломжийг нээж өгж байгаа юм. За мөн захиалга хийгээд хөрвүүлэн авна. Мөн тухайн дэлгүүрт эх 7 хоногт магадгүй баяраар хэрэглэх бараагаа урьдчилан захиалаад бэлдүүлэх боломжтой болж байгаамаа. За дэлгүүрийн хувьд бол өмнө зөвхөн өөрийнхөө хэмжээнд захирагдаж барааны нэр төрлөө байршуулдаг байсан бол онлайн Одоо шопт холбогдсноороо хязгааргүй бие Монголын хамгийн том дэлгүүртэйч өрсөлдөх хэмжээний олон нэр төрлийн бараа бүтээтгүн байршуулж болно гэсэн үг. За үүнийг хэрэглэхэд маш амархан. Хэрэглэгч өөрт аппликейшн татлаа нэгдүгээр алхам өөрт байгаа дэлгүүрүүдээс хамгийн ойрхон юм уу, хамгийн хурдан хүрэгдэйн ч гэх юм уу, өөрийнхөө хамгийн дуртай дэлгүүрийг сонгож болно. Мөн бараагаа сонгоод хаана хөрвүүлэх оруулаад болоо. Оны өдөрсөл гэхэд бидэд орон даяар байх 1000 дэлгүүрийн сүлжээндээ нэгтгэж 21 аймаг 300 сумыг хамарсан хамгийн том сүлжээ дэлгүүрийн аппликейшн болно. Мөн бидний өмнөх жилүүдэд үүсгэн байгуулсан хүнсний дэлгүүрүүдийг бараа бүтээтгүүн нийлүүлжтэй холбодог одоо ордер мөн ухаалаг касын програм Суперкас гэсэн системтэй холбоод тухайн дэлгүүрийг хамгийн орчин үеийн хамгийн сайн технологиор зэвсэглэж дэлхийн хэмжээний технологиор зэвсэгсэн хүнсний дэлгүүр болгож хувирах болно. Жижиглэн худалдааны салбарт технологийн экосистемийг хөгжүүлж олон улсын зах зээлд хамтран ажиллах хөргөн оруулагч таныг урьж байна. Энэ бол бизнес найраа байлаа. Хэрэв та бүхэн Одоо шоп төсөлтэй хамтран ажиллахыг хүсвэл бидэнтэй холбогдоорой. Хөтөлбөр хэсэг хугацааны дараа бодлогын зочноор үргэлжлэнэ. Одоо
Цогтбаатар гишүүн бит хоёрын одоо яриад байгаа. Хуулийн дээр нь ажиллаад байгаа нэг одоо хууль байгаа тийм. Тэр бол энэ дижитал чөлөөт бүсийг байгуулах тухай. Гарааны компаниудыг улсын бүртгэхдээ компани хуулинд нөөцлөлт оруулаад ХХК гэж бүртгэхгүйгээр гарааны компани гэж бүртгэе. Тэрэн дээр шалгуурыг тавь. Борлуулалтын орлого тэтэсдэж байвал эсвэл оюуны өмч авсан ингээ гарааны компаниудад нь босгоо тавиад гарааны компани бол татваргүй болох ёстой. Тэгээ чөлөөт бүс байгуул. Ингэсэн тохиолдолд болвол технологийн компаниудад ажиллаж байгаа монгол залуучууд ковид гарсан байсан ч өнөөдөр 5-6 мянган долларын цалин аваад ажиллаж байгаа софтвер хөгжүүлж байгаа залуучууд байж штэ дэлхийн олон компанид компьютерийн араас ажиллаа хийж байгаа. Тэр залуучуудыг тэгж ажлын байран дээр ажилуулах. Дээрээс нь гадаадын технологийн компаниудыг дижитал чөлөөтөс болгочих юм бол Монгол руу татах. Тэр компаниуд чи ерөөсөө компьютероо ширээд барилга бариад орж ирэхгүй шүү дээ. Ерөөсөө Монгол бүртгэлтэй компани болоод татвараас чөлөөлөгдөх байхгүй юу? Тэгээд Монголын бүртгэлтэй компани болох гээд байгаа болохоос бид нар болохоор хуучнараа сэтгэл гадаадын хөрөнгө оруулалт гэхээр л нэг 9 давхар байшин бариад компьютер чирээд ирэх юм шигс бодоод байгаа. Гадаадын хөрөнгө оруулалт бол технологийн салбарт өөр шүү. Энд бүртгээд ямар нэгэн одоо хил хязгаар шаардахгүйгээр Монголд үйл ажиллагаа явуулж байна. Яг тэр Монгол залуучуудыг хүний нөөцийн хувьд цалин хөлс нь одоо бага байдгийн байна. Монгол программистууд арай үнэлгээ нь бага юм байна. Гэхдээ чадвар нь илүү юм байна гэдгийг олж хараад цалинтай ажилд аваад байна шүү дээ. Тэгэхээр бид нар энэ дижитал чөлөөт бүсийг байгуулж гадаадын хөрөнгө оруулалтыг татъя. Дотоодынхоо зах зээл тэр залуучуудынхаа татвараас чөлөөлөд дэмжиж өгье. Дээрээс нь Монгол улс digital free economic zone гэдгийг дэлхийд зарлая. Ингээд нөгөө брэнд Монгол улс брэнд болох хэрэгтэй байгаа шүү дээ. Тэгэхээр Монгол улс гэхэр чинь танаа улс чинь юу вүлээ гэж гайхдаг биш. Танаах чинь дижитал чөлөөт бүстэй, технологийн орн. Тэгээ одоо Stone гэж байгаа брэнд болсон шиг Монгол улс гоё технологиг дэмждэг, стартапуудыг дэмждэг залуу орн. Монгол бол залуучуудын орн шүү дээ. Тэгэхээр энэ залуучуудын орн бол ирээдүйд технологийн орн, инновацийн орн болох ёстой юм байна гэдгийг л зарлж чадвал нөгөө харц дээгүр одоо явмаар байна шүү дээ Монгол залууч. Тэгэхээр энэ COVID-19-ийн цар тахлын үед боломжоо ашиглаад бүгдээр ер нь шилжилтийг сайн хийгээд авъя гэж би хүсэж байгаа байхгүй. Төсөвтэй холбоотойгоор дараагийн асуулт маань гарч ирж байгаа юм л та. Энэ юу вэ гэхээр та ч өөрөө мэдж байгаа. Дэлхийд даяар тухайн засгийн газар нь бол яг энэ өндөр технологи, инновац, ялангуяа технологийн гарааны бизнесүүдэд маш их хөрөнгө оруулалт хийж байгаа. Сингапур хүртэл одоо Сингапур ESG гэдэг яамтай байна тий. Төв Аз зүүн Европыг холбосон технологийн хаб байна гэдэг Казахстан улс зарлалчлаа. Тэгээ тэрэндээ маш их хөрөнгө оруулалт хийж байна. Үүнтэй адилхан одоо Монгол улс өөрөө маш цөөхөн одоо тооны эдийн засагт бол явж байгаа ч гэсэндээ яг энэ өндөр технологи, инновацийн салбартаа хэр их хөрөнгө оруулалтыг хийх бол бид их одоо маш их том зүйлийг ярьж байгаа. Одоо их том агуулгаар нь. Захин бодлого инновацийн байнгын хор бол одоо жишээ нь шинжлэх ухаан одоо ингээд шинэ бүтээл гарлаа, бүтээгдэхүүний загвар гарлаа, нээлт хийлээ, за оюуны хэмжээр бүртгүүллээ. За энэ цаг өмчөөс хойших бүх эдийн засгийг одоо эдийн засаг гэж болох ажил бол тэр чигээр инновац. Энэ бол салбар болгоны асуудал. Тэр энэ бол инновацд хөрөнгө оруулна гэж байхгүй. Тэгэхээр салбар болгоо өөрөө энэ байгаа зүйлд технологийн энэ инновацийг нэвтрүүлэхэд ямар хэмжээний хөрөнгө оруулалт хийх вэ гэдэг салбар болгоо өөрөөсөө ярьдаг учраас нэг газар авчираад шинжлэх ухаанд хөрөнгө оруулалт гэх зүйл биш. Шинжлэх ухааны хөрөнгө оруулалт нэмэгдсэн. Гэтэ инновацийн үйл ажиллагаа дэмжихэд эрх зүйн таатай орчин, татварын таатай орчин, дээрээс нь салбар болгон дээрх хөрөнгө оруулалтууд явж байгаа. Тэгэнгүүт энэ инновацийг нэвтрүүлэхэд юу хэрэг болдог вэ гэхээр харилцаа холбооны салбар. Нөгөө энэ шилэн кабелууд, энэ хөгжлийн хурдсуурууд. Тэгэхээр нөгөө зөөлөн дэд бүтц хөгжихгүйгээр явдаггүй. Тэгэхээр энийг дэмжихийн тулд бид нэр цахим шилжилтийг хийж штэ. Энэ инновацийг хурдлуулахын тулд. Тэгэхээр одоо шилэн кабелийг холбогдоогүй зарим сумдуудын шилэн кабелийг холбогдуулаад интернетийн орчин одоо энэ 4G, 5G нэвтрүүлэхэд 23 тэрбум төгрөг энэ өнөө төсвөөр чинь суулгацсан байна. Тэгэхээр нөгөө аль ч аймаг сум харьяалалгүйгээр харгалзахгүйгээр энэ инновацийг нэвтрүүлэхэд харилцаа холбооны салбарыг ашиглаж хөгжлийг хурдсах нь. Энэ бол нэг асуудал. Инновац дээр бол бид нар грант олох мөнгөө нэмэгдүүлж болж байна. Тэ саяны одоо татвараас хөнгөлөх дэмжих асуудлаа дэмжиж болж байна. Шинжлэх ухааны хөрөнгө оруулалтыг угаасаа нэмэгдүүлж байгаа. Кластерын төв, тэр инновацийн төвийг байгуулж байгаа. Инхээр ерөнхийдөө бол
бид нар шинжилгээ ухаанд, инновацид, цахим бодлогын салбарт оруулж байгаа хөрөнгө оруулалт агцтайгаар дээшилж байна гэсэн үг. Одоо Монгол улс бол яг энэ гарааны бизнесийн экосистем гэдэг үнэлгээгээрээ дэлхийд бол 10 ононоос нэг дундаж яг 5 оноо. Тэгэхээр цаана бид нэр дахиад 10 оноо хүрэхэд 5 оноо авахад маш олон ажил, маш олон хамтын ажиллагаа хэрэгтэй гэж үзэж байгаа. Тэгээд зөвхөн хувийн зүгээс асуухад манай гарааны бизнес эрхлэгчид бас зарим тохиолдолд учраа олохгүй байдаг шүү дээ. Тэгэхээр би таныг бол маш одоо мундаг энтерпренер гэж үздэг. Тэгэхээр гарааны бизнес хийхэд хамгийн түрүүнд одоо залуучуудаа зөвлөхөд юун дээр анхаараасаа гэж юу хөндлөнгийн зүгээс хардаг бай. За гарааны бизнес эрхэлж байгаа хүн өөрөө эрдэмтэн байх шаардлагагүй. Хөрөнгө оруулагч байх шаардлагагүй. Нэг ажлыг нэг хүн бүгдийг хийхгүй. Гарааны компани гэхээр эрдэмтэн өөрөө гарааны компани байгуулад байна. Энэ ажлыг эрдэмтэн судлаач буюу өөрөө нээлт хийсэн, шин санаа гаргасан өөрөө хийхгүй. Өөрөө мөнгөө гаргаад, өөрөө шин нээлт хийгээд, өөрөө тэрийг удирдна гэж байхгүй. Тэгэхээр ерөөсөө энтерпренеур хүн гэдэг чинь хамгийн их сайн одоо хөрөнгө оруулалтыг татаж авчираад энд байгаа сайн эрдэм шинжилгээний ажил, нээлт, шин технологи, аппликейшн юу байдгийг тэрийг хийсэн нэг нөхрийг авчираад эндээс хөрөнгө оруулалтыг татаад энэний шин санаан дээр нь тулгуурлаад өөрөө дунд нь менеж хийж байгаа удирдах байгаа хүний чинь энтерпренеур хүн гэдэг байна шүү. Тэр бол гарааны компани захирлууд тахгүй. Тий. Гарааны компани эрхэлж байгаа хүмүүс бол та сайн хөрөнгө оруулагч татах ёстой. Сайн нээлт хийсэн, сайн патенттай, сайн технологиг олж ирэх ёстой. Ингээд тэр гарааны компани удирд. Магадгүй та өөрөө шинэ нээлт хийгээд, эрдэм шинжилгээний ажил хийгээд эдийн засгт нэвтрэнэ одоо төвжирлийг бууруулах шинэ технологи нээжлээ, оюуны өмчөөр бүртгүүлчлээ гэвэл хөрөнгө оруулалтаа тат. Өөрөө та шинэ санаа гаргасан гарааны компани ч удирдах энтерпренеур хүнийг олж ир. Тэгээ удирдвал. Тэгээ айл ашиг орлоготой. Тэгээ дунд нь хин хож гэдэг зарчим дээр байна. Бид болохоор эрдэмтэн хүн өөрөө санаагаа гаргадаг, лабораторид өөрөө туршдаг, өөрөө мөнгөө гаргадаг, өөрөө удирддаг. Ингээд эхлэхээр л амжилтанд хүрэхгүй байна. Яг гэвэл тэр аппликейшн технологи гаргаж байгаа хүний чинь одоо оюун санаа тийшээ л чиглэх хэрэгтэй. Технологи сайжруулж явах хэрэгтэй. Сайжруулж явах. Тэр хөрөнгө оруулж байгаа хүн бол илүү хөрөнгө оруулсан үр ашиг хүртэж явах ёстой шүү дээ. Тэгээд нөгөө энтерпренеур хүн бол тухайн үйл ажиллагааг удирдан зохион байгуулж манлайлж байгаа хүнийг энтерпренеур гэдэг аахгүй. Тэгээд тэрэнд л онцгой анхаарал гэж би хүсмээр байна. Та үнэхээр тэр аппликейшнийг нээсэн бол сайн энтерпренеур хүн олж аваар. Сайн хөрөнгө оруулалт татаарай. Тэ талаас. Тэгээд чиглэлээ аваад явах юм бол гарааны компани амжилтаа боож хамгийн сайн татвар төлөгч болно ирээдүйд. За хоёулаа маш олон асуудал гэхдээ маш тийм өөдрөг тэгээд бас хийж байгаа ажлаа ярьлаа шүү дээ. Тэгэхээр танд өмнө хэлсэн байгаа нэвтрүүлгийн төгсөлд бол асуудал шийдлээ яриад хамтдаа ингээд үр дүн илэрхийлэх одоо юм амлалт өгдөг байж байгаа. Тэгэхээр энэ бүх ярилцлагаа дүгнээд те тэгтээ тэргүй Монгол улс бол технологи инновацид анхаарч байгаа те. Тэгэхээр энэ одоо 4 жилийнхаа хугацаанд манай байнгын ороо юун дээр илүү анхаарч ажиллах уу? Мөн энэ гарааны бизнес эрхлэгчтэйгээ хамтраад ямар ажлыг хамтдаа хийх үү? Ямар үр дүнд хүрэх үү? Ямар амлалтыг өгөх вэ та? Маш одоо өргөн утгатай асуулт. Ер нь бол хэлснээ хийн, эхлүүлснээ дуусгана гэдэг бол тодорхой амлалт бол байна. Сая хэлсэн одоо захимтай холбоотой 4 хуулийг намар батлаад дуусгана. За дижитал чөлөө төсөө байгуулж дуусгана. Одоо энэ хуулиа хийж дуусгана. Олон улсад Монголын гарааны компаниудыг гаргахад Монгол Улсын засгийн газартай хамтарч ажиллаж бүх талын дэмжлэг тусалцаа үзүүлж энэ 4 жилийн хугацаанд нэг ч гэсэн компанийг дэлхийд өрсөлдөх тэр замд нь гаргаж өгөхийн тулд төрийн зүгээс бас манлайлж ажиллана. За инновацийн үйл ажиллагааг нэвтрүүлэх бүх салбарт энэ ажиллагааг нэвтрүүлж 24 он гэхэд инновац технологи бол улиг домог болсон сэдв байлгах бүх асуудлуудыг одоо шийдвэрлэнэ гэсэн үг. Нэгсэндээ бол одоо эрх зүйн таатай орчныг нь бүрдүүлээд зам дээр нь гаргаад өгнө. Одоо бүх компаниудыг тэгээд цаашаа явах одоо урт толын тэр зам чиг зүгийг нь гаргахад дэмжлэг тусалцаа бол үзүүлнэ. Дээрээс нь мэргэжлийн холбооны хуулиа гаргаж
энэ олон гарааны компаниуд, энэ хамтын офисууд, энэ антрепренер чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бүсүүдийн мэргэжлийн холбоо маягаар одоо хэлбэрийн хувьд, статусын хувьд өөрчилж төрийн зарим чиглэлийг тухайн мэргэжлийн холбоодуудаар гүйцэтгүүлдэг. Мэдлэг боловсрол эзэмшсэн сайн залуучуудыг төрийн бодлого шийдвэр гаргах төвшөнд мэргэжлийн холбоогоор дамжуулж оруулж ирэхэд онцгой анхаарна. Тэгэхээр уул уурхайгаа ухаж биш, оюуны уурхайгаа ухаж амьдарцгаая, илүү их шийдлийг хамтдаа эрэлхийлцгээе. Тэгээд урилгын маань хүлээж авсан танд маш их баярлалаа. Таны цаашдын одоо ажил амьдралд энэ байнгын хорооны үр дүнтэй ажиллах ажлуудад нь амжилт хүсье. Гарааны бизнес эрхэлж байгаа залуучууд бидний хувьд гарааны бизнес экосистем тоглогчдын хувьд бол байнга хамтарч ажиллахад бол бэлэн байгаа шүү гэдгийг илэрхийлж байна. За танд маш их баярлалаа. За баярлалаа. За хөтөлбөр трендийн нав болонгаар үргэлжлэх болно. ICT Group нь Монгол анхудаа токен буюу цахим валютаар баталгаажсан хувьцааг гаргалаа. Өнгөрсөн сард Америк нэгдсэн улсын Tesla компани дэлхийд хамгийн том тооцогдох Binance крипто биржид токенжуулсан хэлбэрийн хувьцааг анхудаага гаргасан бол ICT Group 2 дахь тохиолдол нь болж байна. ICT Group үндэсний газар зүйн систем, үүлэн технологийн хөгжүүлэлт, хиймэл оюун ухаанд суурилсан програм хангамжийн хөгжүүлэлт, үндэсний блокчейн платформын хөгжүүлэлт зэрэг томоохон төсөл хөтөлбөрөөр санхүүжүүлэх зорилгоор энэхүү токенжуулсан үнэт цаасыг гаргажээ. Харилцаа холбоо мэдээллийн технологийн газар газраас санаачлан салбарын стартап компаниудыг олон улсын зах зээлд гаргах, төрөөс дэмжлэг үзүүлэх, төлөвлөгөө боловсруулах, төр болон хувийн хвшлийн хамтарсан ажлын хэсгийг 2 сарын өмнө байгууллаа. Энэхүү ажлын хэсэгт хувийн хвшил болон иргэд сайн дураараа бүртгүүлж ажлын хэсэгт орж ажилласан юм. Энэхүү санал элчин сайдын яам, консулаар дамжуулан олон улсын компаниудтай холбоо харилцаа тогтоох, гадаадын томоохон хэвлэл, Монгол компаниудын мэдээлэл, бүтээтгүүний танилцуулга нийтлэлийг гаргадаг байх. Монголын хууль эрх зүйн орчны талаарх мэдээллийг тухай бүрдэн цаг алдалгүй орчуулан түгээх, гадаадын хөрөнгө оруулагч, мэргэжилтнүүдийг мэдээллээр хангадаг болох, гадны хөрөнгө оруулагч нартай холбох, үйл ажиллагааг тогтмол зохион байгуулах, төр хувийн хвшлийг холбосон найдвартай экосистем бий болгох зэрэг саналуудыг тусгажээ. Ажлын хэсгийн санал тунгадахгүй засгийн газарт хүргэгдэнэ. Dubai Coin. Арабын нэгдсэн Эмират улс биткойны давлгаанд нэгдэж, өөрийн нэр дээрх Dubai Coin-ыг энэ 7 хоногт гаргасан байна. Энэ койны олон улсад арилжаалагдах үнэ нь $17 Америк доллараас эхэлж байгаа юм байна. Arabian Chain Technology компани мэдгдснээр энэхүү Dubai Coin-оор ирээдүйд бараа бүтээтгүүн үйлчилгээг цахим болон дэлгүүрээс нь худалдан авах боломжтой болж, уламжлалт мөнгөн дэвсгэртийг орлуулах зорилготой юм байна. Магадгүй таны бизнесээ амжилттай эхлүүлэх цаг хугацаа одоо ч байж мэднэ. Энэ бол гарааны бизнес эрхлэгчдийг дэмжих Rocket хөтөлбөр. Бидэнтэй хамтдаа байсан үзэгч танд баярлалаа. Дараагийн дугаарт хэн бидэнтэй бизнесээ танилцуулж, хэн бидэнтэй бизнесийнхаа амжилт уналтыг хуваалцаж, хэн бизнестэй хөрөнгө оруулалт татаж чадах бол бидэнтэй хамтдаа байгаарай. Дараагийн дугаараар иргэн уулзъя.